ч байхгүй үедс сэтгэлдэл байдаг. Хандлага бол таны амьдралыг өөрчлөх хамгийн үнэт өв хөрөнгө. Хандлагын хүч. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн бизнесийн удирдлага хүмүүлийн сургуулийн багш, сэтгэл судлалын ухааны доктор, дэд профессор Няма, сэтгэл судлаач багш Юмжирма Цэлмэг нартай ярилцж байна. За тэгэхээр өөрчлөлтийн үр дүнг мэдэрнэ гэдэг хамгийн сайхан таашаал өөрөө ахаад урагшлах тийм далжигүр юм да. Харин ямар нэг өөрчлөлтийг хувь хүн ганцаараа хийх тохиолдол байдаг. Гэр бүлтэй за би одоо жингээ хасна. Хэвийн жиндээ очие. Эрүүл хоолны дэглэн барья гэдэг юм уу. За баг хамт олноороо тэр сайхан харилцааны тэр уур амьсгалын гэдэг юм уу. Эсвэл ямар нэг ажлынхаа одоо тэр орчны одоо хандлагыг өөрчлөх гэдэргээд багаараа хийх ийм өөрчлөлтүүд бас байж гэн. Гэр бүл хамт олон найз нөхд бүр хөр хүүхдүүдтэйгээ хамтдаа хийх гэх мэтэр олон төрлийн энэ өөрчлөлтүүдийн аль нь илүү тийм үр дүнд хүргэх тийм боломж гэдэг юм уу нөхцөл үүсгэдэг юм бол өөрчлөлтийн хамгийн гол асуудал бол хүн өөрийгөө ялан дийлэх асуудал байдаг. Тэгэхээр манай сэтгэл судлалын ухаанд бол жишээлбэл бие хүний өөрийгөө ялан дийлэх ухааныг авч үздэг тусгай салбар чиглэлж хүртэл байдаг. Тэгэхээр зэрэг хүн бол өөрчлөхийн тулд хамгийн гол нь өөрийнхөө одоо тэр тогтсон хандлагыг өөрчлөх явдал хамгийн чухал байдаг. Тийм шүү. Ер нь бол хамгийн гол зүйл бол бусдын дэмжлэг хамгийн чухал байдаг. Гэхдээ эдгээр дотроос бол хүн өөрийгөө ялан дийлэх, өөрийнхөө сэтгэлийг залж жолоодох нь бол хамгийн чухал байдаг. Сэтгэл зүйн зөвлөгөө засал авж байгаа хүмүүс дотор хувь хүнд зөвлөгөө засал хийхээс гадна бүлгийн зөвлөгөө засал гэж байдаг л та. Тэгэхээр тэр нь одоо жишээ нь яагаад ийм бүлгийн зөвлөгөө засал хийдэг вэ гэхээр хүмүүс бие биенээсээ ижил төстэй шинж чанаруудаа олж хараад урам аваад би ганцаараа ийм асуудалтай биш гэдэг ийм урмыг аваад цаашлаад бол бие биенийг дэмжиж явах нь бол одоо илүү үр дүнтэй байдаг учраас бүлгийн засал гэж хүртэл байдаг шүү дээ. Тийм учраас хамт одоо нэг зорилготой хоёулаа цогтаа өөрчлөгдөе, цогтаа жингээ хаяа гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар хамтарч ажиллах нь бол олон талын ач холбогдолтой. Гэхдээ бас бүх өөрчлөлтийг бол хамтарч хийх бас боломжгүй. Тэгээ зарим өөрчлөлтүүд бол ганцаараа хийх шаардлагатай юм өөрчлөлтүүд бас байдгийг мартаж болохгүй. За өөрчлөлтийн талаар нөлөөллийн талаар аваад үзвэл ганцхан хүн бүлэг бас нөлөөлж болно. Өөрчлөлтийг авчирч болно. Бүлэг ганц хүнд бас нөлөөлж болно. Тэгэхээр нөгөө аль талдаа нөлөөлөх боломжтой байна. За нөлөөллийн хувьд ингээ аваад үзвэл яг ямар нөгөө мотивашн тухайн үед байна вэ гэдгээс хамаарч байна л да. Та одоо яг л энэ хоолны дэглэмийг барь. Тэгэхгүй бол одоо таны амьдралын хэв маяг, за эрүүл мэндийн нөгөө асуудалтай та энэ дэглэмийг бариад ивэл 10 20 жил одоо наслана. Тэгэхээр энэ нөгөө зорилго тухайн үеийн сэтэл гэдэг зүйл өөрчлөлт хийх үү, өөрчлөлтөнд одоо нөгөө хүчээр яг шиг үзүүлэх үгүй юу гэдэг хариу үйлдэл үзүүлэх үгүй юу гэдэгт бас нөлөөлөд байгаа хгүй. Тэгэхээр ингээ ажиглаад байхад ер нь бол яг нөгөө эрүүл мэндтэй холбоотой ийм одоо өөрчлөлтүүдийг монголчууд гэдэг юм уу хүмүүс айгүй сайн баримтлаад байдаг. Өөрчлөлт нь яг ямар зорилгонд, за ямар шалтгаанаар одоо энэ өөрчлөлтийг хийх гээд байгаа шалтгаан тэр зүйлүүд бол маш хүчтэй нөлөөлдөг байх нэ л гэсэн үг. Хандлага амьдралыг үзэх үзлийг өөрчилнө. Хандлага хүнийг харьцааг өөрчилнө. Хандлага амьдралын сорил шалгууртай нүүр тулах аргыг бас өөрчилнө. Хандлагаа өөрчилж өөртөө өнгө нэмэх бодлынхон талд зогсоорой. Хандлагын хүч нэвтрүүлэг. Өөрчлөлт гэсэн сэдвийг сонгож авсан. Тэр өөрчлөлт бол хэн хүний амьдралд хамгийн чухал урагшаа ахих, өөртөө шин цонх нээх, өөрийнхөө дутагдлыг засах, өөрт байхгүй одоо давуу талуудыг бий болгох гэд олон сайхан амжилтуудыг араасаа дагуулдаг ийм жигүүр гэх юм уу түлхэх хүч болдог л доо. За тэгэхээр өөрчлөлтгүйгээр хөгжихгүй гэж ярьдаг энэ ч ер нь бас үнэн баг. Тэгвэл өөрчлөлт хийх, шин зүйлийг өөртөө авчирхад ер нь хүний сэтгэл зүйгээс гадна зорилго тэмүүлэл чухал байдгүй. Эсвэл ер нь өөрчлөлт хийх тэр таатай цаг хугацааг мэдрэх нь илүү чухал байдгүй. Эхлээд энэ сэдвэр багш нарын санааг солилцъя гэж бодож байна. За өөрчлөлтийн асуудал бол манай сэтгэл судлалын ухааны нэг гол одоо судлах зүйлийн нэг мөн. За энэ өөрчлөлтийн асуудлыг бол бид авч үзэхдээ бол хувь хүний сэтгэл зүйн асуудалтай холбож авч үзэхээсээ гадна бас цаг үетэй холбож авч үзэх нь зүйтэй гэж үздэг. Бидний амьдарч байгаа 21-р зуун бол өмнөх зуунтай олон талаараа төсөөтэй. Гэхдээ ялгаатай хэд хэдэн зүйлүүд бол байдаг. За үүний нэг нь бол техник технологийн дэвшил. Өнөөдөр техник технологийн ололт амжилтыг нийгмийн бүхий л хүрээнд хүмүүсийн амьдралын бүхий л салбарт өргөн дэлгэр хэрэгжилж байна. 8 настайгаас эхлээд 80 настай хүмүүс бүгдээрээ техникийн ололт амжилтыг хэрэгжилж байна. Түүний үр шимийг бол хүртэж байна. За нөгөө талаас хотчлт
хүн амын нягтрал сүүлийн үед бол эрчимтэй явагдаж байна. Үүнтэй холбоотойгоор өөрчлөлтийн асуудал бол нийгмийн одоо нэг зүй тогтол болж ажиглагдж байна. За жишээлбэл гэр бүлийн хүрээнд аваад үзэхдээ өөрчлөлтийн асуудал ямар хүрээнд явагдаж байна вэ гэвэл нэгдүгээрт хүмүүс хожуу гэрлэх хандлага байна. Хоёрдугаарт нь хүүхд төрүүлэх явдлыг одоо зориудаар хойшлуулах явдал байна. Гэр бүл хэврэгших хандлага байна. За үүнээс гадна гендрийн үүрэг өөрчлөгдөх хандлага байна. Уламжлалт гэр бүлийн одоо төрөл хэлбэртэй төсөөтэй адил одоо хувилбарууд бол бий болж байна. Өөрөөр хэлэх юм бол энэ өөрчлөлт гэдэг зүйл бол хувь хүнтэй холбоотойгоос гадна бас цаг үе нийгэмтэй холбоотой өөрчлөлтүүд бол бий болж байна. Бид нар бол одоо ингээд нөгөө дадсан байдлаараа тийм ээ амьдралын ч юм уу ах үеийн ер нь тэгээд ажил төрлийн ч бай ингээд дадсан байдлаараа яваад байх нэг талаараа бол тухайн хүндийг амар юм шиг тийм ээ. Ингээд нэг урсгал юм шиг бас. Гэтэл өөрчлөлт гэдэг бол хүнийг одоо өргөж ахиулах их сайхан боломж. Бас Нямаа огшмон сая хэллээ. Цаг үеэд дагаад энэ нийгмийн шаардлага хүн өөрчлөгдөхөөс өөрчлөгөө гэдгийг сая бас баталж ярьлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр өөрчлөлтөнд бэлтгэх зарчим гэж байдгүй. Байлгүй яхав хүн болгоны хувьд гэхдээ өөр байж болно л да тийм ээ. За ялангуяа одоо залуу хүмүүсийн хувьд бол бас амьдралын туршлага багтаа учраас өөрийн гэсэн зарчимтай болж амжаагүй байж бас болно. Гэхдээ ер нь одоо өөрийнхөө онцлогийг олж хараад би өөрөө одоо дасан зохицох чадвар хэр сайтай хүн билээ. Ямарваа нэг өөрчлөлтүүд гарахад хэр их стрессддэг билээ. Энэ онцлог байдлуудаа олж харж агаад тэгээд өөртөө бол тодорхой зарчмуудыг бий болгох нь бол зүйтэй. Дээрэс нь тэр одоо өөрчлөлтөө хийхэд таатай цаг үе гэж байх уу гэд түрүү бас ярьжсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр таатай цаг үе гэж байна. Ялангуяа олон өөрчлөлтийг нэг зэрэг хийхгүй байх, баг шатаар жижигээр ингэж ахиулж хийх ч гэдэг юм уу. Аль болохоор одоо өөртөө баг стресс хоримтлуулахаар одоо хялбархан давж болохоор ингэж зохицуулж чадах юм бол тэр нь одоо тухайн хүнийхээ хувьд зарчим болоод тогтож бас болно. За тэгэхээр цэлмэг огшин ярианд бол нэр бас гарлаа шүү дээ. Өөрчлөлтийг одоо хит ингэж нэг олон өөрчлөлт нэг дор өөртөө авчирчих юм бол их дарамт болох. Тэрэндээ бас урам хугарах ч юм уу, цуцах ч юм уу. Багаар шатны гიშгүр шиг ахиж сайхан урам зоригоор хөвлөгдөж явах юм бол одоо нөгөө төлөвлөгөө шиг л, зорилго шиг л ингээ гоё чеклээд явах нь шүү дээ, тийм ээ. Оюутан залуучууд маань бас энэ хэрэгтэй санаа оноо болох юм байна. За, Юмжирмаа огшоос нэг тодруулах асуултаа. Тэгэхээр өөрчлөлтөнд тодорхой төлөвс ордог гэж хүмүүс ярьдаг. Хүмүүс шинэ сайхан зүйлийг одоо хүсч мөрөөдөг хэрнээ өөрчлөлтөөс бас цааргалаад байдаг. Тэрэнд нэг ингээ халгаад байдаг ч юм уу. Ер нь чадах уугүй гэдэг өөрийгөө үнэлдэггүй ч юм уу. Ийм тал ажиглагддаг шүү дээ. Энэ дээр сайхан зөвлөгөө өгөөч. За өөрчлөлттэй холбоотой зүйлийг ярихад нөгөө хүүний сэтгэл зүйн онцлогтой холбоотой, дөрөвний нөгөө зэлмөгшин ярьсантай холбоотой дасан зохицох чадвар нөлөөлдөг. Тэгэхээр хүн болгон зайлшгүй өөрчлөлийн төлөөр зайлшгаас гарахад бэлэн байна уугүй байна уу, риск хүлээх чадвар ямар байна. Энэ болгоно бол харилцаа адилгүй өөр байдаг. Тэгэхээр бие хүний сэтгэл судлал дээр бол нэлээд дэлгэрэнгүй авч үздэг. Нөгөөтэйгүр энэ одоо зайлшгаас ихэд бэлэн байна уугүй байна уу гэдгийг бас тодорхойлдог сэтгэл зүйн рискийг тодорхойлдог сэтгэл зүйн тестүүд байгаад байдаг. Энэ дээрээ тулгуурлаад тухайн хүндээ зөвлөгөөгөө өгөөд ингээ авчдаг. Магадгүй одоо бидний ярьж байгаа зүйл хүн болгонд тохирно гэсэн үг бас биш. Тэгэхээр нөгөө хүүний онцлогийн асуудлыг нэлээд дэлгэрэнгүй одоо авч үзэх нь шаардлагатай байх нь. За мэдээж одоо нэгэн хэвийн урсгалаараа яваад тэр нь өөртөө таатай санагдаад идэг хүмүүс бас байдаг. Өөрчлөлт хийх дурггүй. За өөрчлөлт хийгээгээ шаардаад хүлээж авдаггүй. Тэ сэтгэл зүйн харин ч эсрэгээрээ стрессийг мэдэрдэг, бухимддаг. За ийм одоо нөгөө нэгэн хэвийн байдалтай тасчихсан. Гэтэл цаанаасаа ингээл маш огцом өөрчлөлтүүдийг хийдэг, тэрнээсээ кайф авдаг, сэтгэл хангалуун байдаг. За ийм одоо хүмүүсээс байх жишээ нь. Тэгэхээр тухайн хувийн онцлог гэдэг бол яалтчгүй өөрчлөлтөнд чухал нөлөөлнө. Нөгөөтэйгүр хөгжлийн сэтгэл судлал гэж байгаа даа. Тэгэхээр нас болгонд өөрийн гэсэн өөрчлөлтүүд явагддаг. Тэгэхээр нөгөө настай холбоотой өөрчлөлтүүд яригддаг юм байна. Хүүний онцлогтой холбоотой байдаг юм байна. За нөгөөтэйгүр риск нөгөө золиослох уугүй юу гэдэг асуудлууд нь бас харилцаа адилгүй өөр байдаг юм байна. За жишээлбэл хосын харилцаан дээр бүгдээр аваад үзэлт changing relationship гэх. Тэгэхээр нөгөө хайртай хүнийхээ төлөө өөрийгөө өөрчилдөг. Тэгэхээр хайр сэтгэлийн асуудал дээр тусдаа төлөвлөлтийн юм одоо changing relationship гэсэн юм үе бас байгаад байдаг. Тэгэхээр нөгөө хайр сэтгэл, гэр бүл, за хувийн хөгжил гэл ингээл нөгөө өөрчлөлтийн талаар ярих юм бол нөгөө хамрах хүрээний илүү өргөн үрээтэй болоод байгаа байхгүй. Хандлагын хүч нэвтрүүлэг өнөөдөр өөрчлөлт сэдвээр шинжлэх ухааны технологийн их сургуулийн бизнесийн удирдлага хүмүүлийн сургуулийн багш, сэтгэл судлалын ухааны доктор дэд профессор Нямаа, сэтгэл зүйч багш Юмжирмаа Цэлмэг нартай ярилцлаа. Хандлагыг бүрдүүлэгч хамгийн том хүчин зүйл бол зан чанар. Ганцхан үгээр хүний амьдрал өөрчлөгдөх үгүй. Одоогийн амьдрал чинь таны өдий хүртэлх хандлагын нийлбэр юм.
хандлагын хүч нэвтрүүлэг.